За сайн байцгаана та бүхэнд одоо энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд сүүлийн үед Facebook-оор одоо харагдаж байна. Тэгээд GPS-ийн талаар хүмүүс маш их асууж байна. Одоо хөдөө одоо явахад ямар GPS ашиглах вэ? Ер нь яаж ямар нэгтэй GPS-д байдгүй чинь аюух асууж байна. Тэгээд тэр тал дээр яг та бүхэнд одоо түгээмэл ер нь бол ашиглагддаг GPS-ийг танилцуулъя гэж бодлоо. Тэгээд Maverick гэж байгаа. Одоо Maverick нь болохоор iPhone-оос бус утсанд болдог. Одоо миний мэдж байгаагаар тэгээд iPhone дээр болตก гэх юм бол оо Maps оо Mi гэдэг бас нэг GPS байгаа. Тэгээд хоёулаа юу яадаг? Сүлжээг үед ер нь бол барьдаг. Ер нь бол ойлгомжтой GPS байгаа. Тэгээд одоо үйлдэл нь яаж одоо хийгдэж байна? Одоо хэрхэн суулгахгүй талаар нь та бүхэн тайлбарлая. Тэгээд та бүхэн дараах бичлэгээс хараад тэгээд суулгаад одоо тэ өдөө явах та ер нь бол ашиглаад үзээрэй. Ер нь бол та бүхнийг төөрөхгүй ер нь тахын програмууд байгаа. Тэгээ дараагийн танилцуулах GPS гэх юм бол одоо iPhone болон одоо бус бүх утсанд ер нь болдог GPS байгаа. За хийхдээ Maps.me оо буруучлаа. Maps.me гээд хайчих. За энэ хамгийн дээр гарч ирж байгаа нь одоо Maps.me гээд GPS ийш орч өгөөд одоо би миний утсан дээр суудсан тохиолдолд апдейт гэж шинжилт хийх үү гэж байна. Энэ мөн төрөнгөтэй адилхан суулгаад өгч нь орхоор install гэж байгаа. За энийг яаж ашиглах вэ гэхээр одоо миний тавцан дээр орё. За энэ. За ийш ороод төлөө. За ингээ Монголын газрын зургийг оол ингээ татаад авчин даунлоад хийгээд. Угаас ороход ч заагаад өгч нь газраа татхуу гэж заагаа. Юу өөдөс гараад ирнэ. Энд дээр нэгэ Монголынхын газрын зургийг татаад өгнө. За эсвэл интернетийнхэн урд тал шалтгаалж ер нь бол урд нь татагдана. Яаж нь татчаад дараагийн үлдэгийг та бүхэн танилцуулъя. За ер нь тэтгээд дууслаа. За тэтгээд дууслаа. За одоо ингэж яг л одоо миний байга газрыг зааж байна. Одоо энэ яг манай дэлгүүрийн яг байга газрыг зааж байна. За тэгээд сансрын түнэл гэх чинь юм уу гэж. За энэ дээр одоо хайлт хийгээд өгчүн. Одоо энэ сэрч гэсэн ороод за одоо хаашаа явах вэ? Тэрийгээ сонгож өгөн. За эндээс за Эрдэнэт гээд орроод өгье. Эрдэнэт утгыг. За Эрдэнэт сити орроод өглөө. За шууд таны одоо яг байгаа газраас одоо хідвээ гэх юм бол за ингээд тохируулаад өгчүн. За одоо старт. Одоо ингээд яг миний байгаа газраас Эрдэнэт хүртэл 384 км гэж гарч ирж байна. Энэ яг нь сансрын одоо агаарын зураг учраас бас өөрчлөлтөй гарах бах. За тэгээд 5 цаг 1 минут явна гэх чинь энэ жоохон залтад гараад ирсэн байна. За тэгээд старт гээд явах гээд. Одоо миний байгаа манай одоо дэлгүүр бол энд байна. Дэлгүүрөөс хөтлөө явах бол одоо бүх энэ замыг нь одоо заацсан байгаа. Хот дотор хүртэл одоо хаагуур хаагуур явж гарах уу чинь зүйлүүд гарсан байна. Одоо харуулъя. Оо энэ боро эргүү юу болчихлоо. За ингээд бүх байсан замууд нь бас гарна. Борнуур, Баян Чандман явлаа. Дархан, Дархны наагур солон. Яг ихэд бол төв замууд нь л орсон байна л да. Ер нь. Иймэрхүү GPS байна. За. Өөр газрыг хайгаад үзье. За Батширэт. Энтэй амгийн Батширэт сумын. Хайж үзье. За энэ гараад ирчихэ. 256 км гинэ. За. Очих. За эндээс 410 км гинэ. Миний байгаа газраас 6 цаг явна гэж чинь ер нь бол. За тэгээд явхаар бол старт сонгоод гүрэн. За мөн одоо шууд автоос гарах одоо бүх замуудын заагаад өгч байна. За явлаа, налахаар дайрлаа. Гэх чинь ер нь бол их амархан ер нь бол зүгээр програм байгаа үнэгүй гол нь.
сүлжээг үед барьчин. Ийм аппликейшнуд байна аа. Тэгээ та бүхэн хөтөө явахдаа энэ бүгдээс татаж аваад суулгаад хөтөө аялахдаа төөрхгүй сайхан аялаараа. Тэгээд дараагийн удаахан бол одоо өөр судалж байгаа өөр GPS юу вэ? Та бүхэндээ одоо үзүүлнэ. За тэгээд баярлалаа. За тэгээд ухаалаг утсан дээр суудаг ер нь одоо GPS үүдийг хэрхэн татгах вэ гэдэг ер нь бол хүмүүсийг асуугаад байна. Ямар одоо GPS байдаг вэ гэдэг. Тэр талаар яг та бүхэнд үзүүлье. Одоо өөрөө мэд хэдэн GPS-ийг танилцуулъя гэж бодлоо. Тэгээд за юуны өмнө Play Store руу орно. Одоо дахиад харуулъя. Play Store ийшээ орлоо. За хаалт хэсэг дээр нь оруулаад өгч. Maverick гэд. Энэ зөвхөн Samsung болон iPhone дээр болохгүй. Зөвхөн одоо бүх төрлийн утсан дээр болно. За энэ гараад ирж байна. Maverick хамгийн дэдэлт нь байгаа GPS navigation гэд. За ингээд install хийгээд. За ингээд уншуулаад өгнө дөө. За тагтцсан. За тагтаад услаа. За одоо ингээд open гэж орлоо. За ерөнхийдөө анх орход ийм дүрс гарч ирнэ. За энэ тохиолдолд яах вэ гэхээр одоо энэ тохиргоо зөвшөөрөх орно. Дууцлахаа. За ингэж орлоо. За энэ дээр одоо газрын зургийг таниулж өгнө. За энэ дээр нь одоо хамгийн доод талын ийшээ орж өг. За энэ дээр нь юуг тохируулж өгөх вэ гэхээр Microsoft Hybrid гэдэг энэ дээр нь таарлаад өгч. Ингээд одоо газрын зураг нь одоо гараад ирж байна. За Mongolia гэж гараад ирлээ. За тэгээд энийг хэрхэн яаж ашиглах вэ гэхээр утасныхаа одоо энэ location буюу одоо GPS нисгээ ер нь бол асааж өгөх хэрэгтэй. За асааж өглөө. За тэгээд яах вэ гэхээр хөдөө орнотод явж байгаа үед одоо тавгүй хамжин энэ доор нь одоо нэг дөрүлжин одоо нөхнүүд байна. Эдэр нь болохоор дүүжснөр одоо сүлжээ нь орж ирдэг байгаа. Тэгээд орж ирнэ. За тэгээд энэ дээр одоо энэ дэлгэцний одоо төв дугаа нэг таны бага газрыг ер нь заагаад өгч байгаа одоо энэ. За тэгээд ингээд татаа төвчгэн. За миний бага газар одоо би яг дэлгүүр дээрээ байна. Энд бол ингээд шууд заачж байна. Энд дээр яг хөдлөөг болохоор жоохон зөрүү гарч ирнэ. Яг хөдлөө явах юм бол яг яагаад гэвэл чинь заачна. А тэгээд GPS нь одоо яадаг гэхээр хөдөө явах хэрхэн ашигтай вэ гэхээр одоо за нэг гол руу очиж үзье. Одоо нэг гол шиг одоо туул гол руугаа очие. За тэгээд зарчлаа явж байхад одоо болон тохой одоо голын уул зүр ямкийг одоо ингийн хүн ингээ харах боломжтой. Ингээд хараад хараад очив чинь хаагуур салгаалж чинь хаагуур нээлж чинь бүр ингээ харах боломжтой. За мөн тэгээд бага газраас одоо нэр рек гэж одоо рек гэдээ одоо энэ тэр гэрэл насчлаа дараад энийг давж өгсөөр одоо явсан одоо яг бит рек тарснаас хойш өөр нь явсан бүх газар ч өөрөнд бичигдээ явдаг учиртай. Аа тэгээд тэмдэглэх газраа мөн ингэ тэмдэглэж болно. Одоо энэ цэгэн дээр нь оруулаа. Add waypoint гэж заа оруулж өглөө. Ингээд үг жуулна. За нэг иймэрхүү GPS байна аа. Тэгээд би бодохоор одоо өрөөндөөгөө болохоор сүлжээ болж ирэхгүй байна. Түнш одоо 0 гэтсэн. Одоо энэ дөрвөлжин цэгүүд дүүрж өгснөөр шууд бага газар ч ер нь бол заагаад өгнө гэх юм бол. Аа тэгин. Тэгээ энэ газрын зургийг яаж татах вэ гэхээр одоо ямар ч юм би ингээд та бүхэн харж байгаа. Ингээд ойртуулад байна. Одоо яг явах газруудаа та одоо явж байгаа газруудаа ингээд гүйлгээ харчих хэрэгтэй. Одоо томсгоо жижигсгээд ингээд шууд ичгэр одоо энэ өөрөө шууд татаад авчиж байгаа гэсэн үгтэй утсан дээрээ. Ингээд за тэгээд нэг иймэрхүү болгоод авчин. Энэ бол маш их хэрэгтэй програм. Ер нь бол хөтөө явж явах дүн шинэ бол төөргөрэг гэж явсан тохиолдолд ийм аппликейшн байна. Maverick гэд. За тэгээд дараа нь болохоор өөр юу танилцуулъя? GPS. Энэ юм байна.